эрхийн төслийг Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд боловсруулсан бөгөөд товчлон танилцуулах дараах асуудлуудыг тусглаа. 1-дүгээрт сонгуулийн үр дүнгээр альч нам эвсэл олонхын судал аваагүй тохиолдолд улсрийн нам эвсэл заавал олонхыг бүрдүүлж ерхий сайдад нэр дэвшүүлэх шаардлагыг засгийн газрын эмнэлэгэн байгуулах үндэслэл журмын хэсэгт. 2. Ерхий сайд засгийн газрын бүтцийн болон засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг ерөнхийлөгчдөд төсөлдсөн улсын их хурал өргөн мэдүүлэх зөвшөлдсөж чадаагүй тохиолдолд өөрөө өргөн мэдүүлэх зохицуулалтыг. Ерөнхий сайд болон засгийн газрын гишүүдийн 4-с илүүгүй улсын их хурлын гишүүн байж болох тухай зохицуулалтыг. Засгийн газрын гишүүн улсын их хурал тангараг өргөх бөгөөд тангараг өргөх журмыг улсын их хурал тогтоохоор. Ерөнхий сайд улсын их хурал ерөнхийлөгч танилцуулсны үндсэн дээр засгийн газрын гишүүнийг томилж чөлөөлөх, огцруулах асуудлыг. Ерхий сайдыг огцруулах, ерхий сайд огцруул засгийн газар бүрэлдэхүүнээ огцруулах тухай зохицуулалтыг. Ерхий сайд улсын төсвийн болон бодлогын тодорхой асуудлаар өөрт нь итгэл үлдээж байгаа эсхийг илэрхийлж өгөхийг хүсч холбогдох тогтоолын төслийг улсын их хурлд өргөн мэдүүлэхээр улсын их хурл ерхий сайдад итгэл үлээхгүй байгаа тухай шийдвэр гаргавал засгийн газар бүрэлдэхүүнээрээ огцруулах зохицуулалтыг. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд засгийн газрыг эмнэлэн байгуулах журам ерхий сайдыг томилох чөлөөлөх огцруулах засгийн газрын гишүүнийг томилох чөлөөлөх огцруулах журам зохицуулт өөрчлөгдсөн тус хуулийн төсөлтөй холбогдуулан Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг тус тус босруулсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсын засгийн газрын тухай хууль Монгол Улсын үндсэн хуультай нийцэж засгийн газрын тогтвортой ажиллах эрхцүү үндэслэл хангагдана гэж үзэж байна. Хуулийн төслийг хилцэх эсгийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За төслийн талаарх төрийн байгуулалтын